За сайн байцгаана уу манайхаа. Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Яг одоо би Харвардас тав хүнтэйгээ мэдчилж байна. Тэгэхээр өмнөх дугаар дээр хамтдаа одоо тэтгэлгийн талаар бяцхан одоо эхний ээлжийн мэдээллүүдийг хуваалцсан байгаа тий. Яа одоо ямар ямар төрлийн тэтгэлгүүд байдаг вэ гэдээ би ерөөхдөө яг нэг дөрвөн төрлийг нь бол үрдчиж хэлж өгсөн. Тэгээ яг өнөөдрийн хувьд болохоор би одоо нөгөө тэтгэлэг дотроо заавал эхлээ шууд 100% бүх одоо амьдрах байр төлбөр бүх юм аа ингээд авах боломжууд байгаагаас гадна ирсэн хойноо энд сургуульд сурч явахта хилний ангиас эхлээд за эсвэл одоо мэрэгжлийн анги авч явахта бас яг одоо нэг курсын турш юм уу эсвэл нэг семестр нэг удирлын турш юм уу тэтгэлэг авах эсвэл яг мөнгөн дүн заагаад тэтгэлэг авахын боломжууд байдаг тухай бас ярьсан. Тэгээ яг тэр тухайгаа болохоор бяцхан ингээд тодруулж ярих гэж байна. Тэгээ яагаад би яг одоо бас Харвард дээр ингээд ерөөхдөө би бол өөрө Харвард хагасгийн оюутан гэж одоо хамгийн анхны дугаар дээр хэлчихсэн. Тэгээд яг хагасгийн оюутан гэдэг нь ямар очиртай юм байдаг вэ гэхээр би одоо жилдээ нэг удаа эндээсээ сургуулиас хичээлээ авах ёстой байдаг. За харин би хэрвээ бүтэн цагийн оюутан байсан бол би заавал ингээд намар хаврын семестрт заавал 12 юнит багтаа авах ёстой юм байдаг. Ийм ялгаатай. Тэгээд би яг одоо энд ирсэн байгаа шалтгаан нь болохоор яг өөрөө одоо нэг семестр нэг удирлын одоо тэтгэлэг олгогдох бас нэг дөрвөн юнит хичээлийн тэтгэлэг олгогдох юм боломжийг оюутнуудад олгож байгаа. Гэхдээ мэдээж хэрэг одоо дунд нь өрсөлдөөнтэй тийм одоо тэтгэлгийн уралдаан гэх юм уу тий? Тэтгэлэг зарлагдсан байгаа дэр бичиг аримтаа бүрдүүлж ингээд авцарч өгөөд ирж уулзах гад ингээд ирцэн тийм ажилтай ирцэн байна. Тэгээд тэгэхээр ерөнхийдөө яг тэтгэлгийн талаар ярихад заавал одоо Монголын засгийн газраас эсвэл одоо заавалчгүй 100% бүх тэтгэлгээ бүрдүүлсний дараа биш ирснийхаа дараа сургуультай сурж явах явцдаа бас та бүхэн маань одоо ихтэй сургуулийн 100% тэтгэлэг авахаас гадна бас тохирсон одоо тухайн нэг семестрийн нэг удирлын эсвэл одоо нэг хичээлийн ч юм уу те ингээд ийм тэтгэлэг авахаас ийм боломжууд байдаг юм шүү гэдгийг ингээд дахин хэлье. Тэгээд яг энэ боломжийг ч гэсэн би бас алдахгүй юу ч гэсэн өөрийгөө туршаад үзье гэж бодоод тэгээд ингээд энэ зуны одоо энэ хөтөлбөрт материалаа явуулаад тэг намар хариун гарна. Тэгээд өнөөдөр болохоор ирж материал авах гээд ирсэн. Тэгээд юу нээр халуун байна. Би нэлээ халууцсан энэ бичлэгтэр гарч магадгүй. За тэгээд дэрнээс гадна би болохоор энэ нөгөө танарт яг одоо том ерөнхийдөө тэтгэлэг өгдөг сургуулиуд маань өөрснөө нилээ юм том одоо дэлхийн хэмжээний эсвэл Америкта тий ингээд топд ордог сургуулиуд бас нилээх тэтгэлгүүдийг гадаад international оюутанд өгдөг учраас тухайн сургуульд орохын тулд яаж орох вэ? Эсээгээ яаж бэлтэх вэ? Эсээн дээр нীলэ ач холбогдол өгөх хэрэгтэй гэдээ яг өмнөх дугаар дээр ярьсан шүү дээ, тэ? Тэгээд яг тэрэн дээр би тухайн сургуулиудад одоо томоохон хэмжээний дэлхийн топ сургууль, эсвэл одоо Америкийн топ сургуулиудад орох яаж орох тухай ороод амжилттай төгссөн, амжилттай тэтгэлэг авсан залуучуудын тухай юм нэгтгсэн номнууд байдаг сургууль олгоны дэргэдгээд ярьж исэн. Тэгээ энэ удаад болохоор би нэгэнтэй Харвард дээр ирсэн байгаа учраас энэ номыг та нартай санал болгох гээд би яг анх өөрөө энэ номыг уншиж исэн. Хамгийн анх надаа энд одоо төгсөгч, Кэнеди их сургуулийн төгсөгч сансар гэдэг ах маа надаа хамгийн анх ингэж тусалж санал болгоод надаа энэ юм ном байдаг, энэ номыг унш гэж ингэж санал болгож исэн. Тэгээ энэ үнэхээр хэрэгтэй ном. Яг одоо би тухай үед бол эсэний тухай ерөөхдөө яг Монголд бас ингээд сэтгүүлчээр төгсөөд ерөнхийдөө бас эсээ бичих талаар ингээд юм ойлголт байгаа ч гэлээ яг Америк одоо англи хэл дээр би бичих тал дээр үнэхээр туршлага муу байсан. Тэгээд энэ эсэнүүдийг уншаад бол амар өөрчлөлт одоо надад бол маш их өөрчлөлтийг бас санаануудыг өгсөн. Тэгээд яаж одоо заавалчгүйгээр ингээд нэг тийм зүгээр одоо юу гэдгийг албан ёсны байхаас илүүтэйгээр сонирхолтой хүний одоо сонирхлыг татаж болохоор эсэг бичиж болох талаас нь эндээс бол таарч байна. Энэ дээр болохоор ингээд 50 амжилттай одоо Харвардд тэнцсэн ийм эсэнүүдийг нэгтгээд юм оруулчихсан байгаа. Тэгэхээр ийм энэ номыг юм уу за эсвэл одоо өөрөө та аль сургууль руу эсэж орох ч байгаа тухайн сургууль Бостонгийн их сургууль юм уу эсвэл
UCL юм уу, эсвэл Stanford-ийн сургууль юм уу, за эсвэл зүгээр өөр одоо MIT ч юм уу, тэг ингээд эсвэл San Francisco-гийн коллеж юм уу, тэг ингээд өөрийнхөө сонгож байгаа тухайн сургуулийнхаа номын дэлгүүрээс нь онлайн ингээд вебсайтаар нь жочлоод тэгээд эсээг нь яаж бэлтэх вэ гэдэг ингээд үзэнгүүт ийм номнууд байгаа. Тэгээд ийм номнууд авч уншаарай. За тэгээд ерөнхийдөө өнөөдрийн хувьд болохоор би бас яг ингээд чухал ажилтай энэ 7 өдрийнхөө хувьд ингээд ажлууд амжуулаад Нью-Йорк ингээ Бостон гэдэг ингээд явж байгаа болохоор бас төдийлөн бүр олон зүйлсийг бас бэлтгэж арай амьдсангуу танаасаа танараас хөлцөл өчий. Тэгээд дараагийн дугаар дээр бол би яг ингээд шилдэг топ гэсэн сургуулиудын мэдээллүүдийг илүү хүргэн. Яг одоо илүү их тэтгэлэг гадаад оюутнуудад өгсөн, өмнө жилүүдэд өгсөн, байнга орно олгогдох боломж илүү их байдаг тийм сургуулиудын мэдээллийг ингээд эхний топ 10, 20 гэд ингээд би танилцуулаад явнаа. Илүү гоё мэдээллүүдийг хүргэнэ. Тэгээд ямар ч байсан яг өнөөдрийн хувьд бол ийм одоо сэтгэл авах боломж байдаг. Тэгээ би өөрөө яг тэрийг бас хөөцөлдөж үзэх гээд ингээ ирчихсэн байгаа. Одоо болохоор би Лос Анжелест яг одоо 12 юнит буюу одоо фул тайм гээд байгаа. Одоо бүтэн цагийн оюутан гээд байгаа тийм ингээд сэтгэлэг аваа тэндээ суралцж байгаа учраас яг одоо сургуулаа магистра дуустлаа. Лос Анжелест байх хэвээр. Тэгээд хагас цагаар болохоор Харвардтай байгаа. Тэгээд эндээ болохоор илүү тэтгэлэг авах талыг судлаад бас дээрэс нь бүтэн цагийн оюутан болох юм бол мэдээж хэрэгтэй энэ төлбөр хөнгөлөх энэ боломжуудыг би өөрөө ингээд судлаад явж байгаа учраас одоо ийм бас нэг боломж байдгийм байна гэдгийг бас харуулах гээд энэ удаагийн дугаар дээр бяцхан бичлэг болгож ингэж оруллаа. Сайхан боломжууд бид бүхний өмнө байгаа учраас өөрийгөө дайчлаад өөртөө зориг тавиад түүнийхээ төлөө ингээд хичээгээ зүтгэл гаргаарай залуучуудаа. Хамтдаа бид нар мөрөөдөл болгондо хүрэх юм боломжтой. Мөрөөдөл байсан зүйл үргэлж биелэлээ олох юм боломж байдаг гэдгийг бодит амьдрал дээр өөрөө би харж байгаа учраас энгийн айлын хүүхдүүд бид нарт боломжгүй өнөөдөр магадгүй хонгийн хоолгүй байгаа ч гэсэн Монголд байгаа тийм залуучуудын хувьд ч гэсэн бид бүхэн бүгдэнд нь маш олон сайхан боломж байгаа учраас хизээ шүтгээ өөртөө итгэх итгэлээ алдаарай. Тэгээд тэр сайхан хүсэл мөрөөдлөө мөрөөдөд явж байгаараа тийм мөрөөдөл заавал биелнэ. Мөрөөдлөөс биеллээ олдог гэдгийг та нар миний амьдрал дээрээс ингээд харах боломжтой. За ингээд цэцэрлэг далай жаргал гэдэг энэ YouTube сувг дээр та нар маань юуны тухай үзхийг хүсэж байна? Юуны тухай илүү мэдээлэл авахыг хүсэж байна? За нэг ийм санаа байна. Та нэг ингэч ээ гэдэг ингээд надад одоо өөрийнхөө сэтгэл санаагаа мессежээр илгээгээрээ сэтгэлээр бичээрээ. За бас дээрэс нь цэцэрлэг Анжела гэдэг Facebook, Instagram руу бас холбогдоорой. Бас санаа бодлоо одоо надтай чөлөөтэй ингээд хуваалцаарай. Тэгэх юм бол би бас чадах бүхнээрээ илүү их мэдээлэл цуглууллаа. Та нартайгаа ингээд илүү хэрэгцээтэй зүйлсийг хуваалцаад явахыг хичээгээ. Тэгээд Harvard дээрээс бэлтгэж хүргэж байгаа бяцхан бичлэгүүдийн маань дараагийн нэг хэсэг болгоод энэ бичлэгийг хүргэе. Яг тэгэхээр яг одоо би бас яг бичлэгээ бэлдээд ингээд байж байгаа хавцад бас зөндөө олон шин залуучуудад энд ингээд харагдаж байгаа их сургуультай танилцаад, кампустай танилцаад ингээд явцгааж байгаа. Тэгээд яг эндээс юу хэлмээр байна гэхээр заавалчгүй бакалавр юм уу, магистр юм уу, доктор юм уу тэгэд ингэж бүтэн тэтгэлэг бүтэн одоо юу гэдэг нь 3 4 2 жилийн хугацаа зарцуулах тийм сургалтууд заавал суух биш, бас зөвхөн зуны сургалтандаас та бүхэн сурах юм боломж байдгий шүү. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ дараагийн хамтчилгаар бүр илүү хэрэгцээтэй зүйлсийн тухай ярилцаад эргээд уулзъя.